За яа утсаг манайхаа Open Source-ийн 24 дүгээр анги Shift 87 тоглоомор эхэлж байна. Энэ тоглоом бол гаж үзэгдэл судалдаг хүн тохиолч үйл явдлыг харуулсан тоглоом байгаа. За тэгээд ямар ч тач хамтдаа ороод ямар гаж үзэгдлүүдтэй энэ хүн маань таарахыг орд сонирхцгоё. I'm your supervisor for this shift. Your job is easy. Navigate through the presented environment and memorize it well. You will traverse alternate versions of the respective environment subsequently. Your task today is to spot any deviations. Yeah, манай дараах сая холбогдлоо. За тэгээд бидний ээлжинд дэр энэ хийх ажил бол их амархан гинэ. Ямар нэгэн одоо ингээд одоо энэ өрөө хөтөлөө ажиглаад дахиад ирэхэд ямар нэгэн зүйл өөр явах юм бол тэрийг мэддэх хэрэгтэй юм байна л тай. Дидикт хийх хэрэгтэй юм байна л тай. Reception desk гэнэ. За. Ямар нэгэн зүйл өөрчлөгдсөн байвал хийж шүү. За, окей, окей. За, ямар ч бол хараад нэг чэжилсэн болол ёо идэ хөтөлээ. That the environment contains an anomaly, use your device to report it. Pay close attention. An eye for detail is important. And that should cover everything. Have a nice shift. За хэрвээ аномали байна гэж үзэх юм бол энэ тэр мэддэгдэр яг нэ. Аа, тэр биш те. Аа. За гаж үзэгдэл бол байна шүү, байна шүү. Гэс бүнжгэнэд хэлүүлэг авцгаая. Ийм давхарнаас өөр юм уу те? Сайн, сайн тал мандал байсан. Нөгөө нөхөр чинь цонхоор бол харагдахгүй байна. Айгүй юу те? Ажиглах нь их чухлаа гэдэг гойц. Нарийн шалганаа тэгвэл. Энд дэр бол хэдэггүй нүдэн дарагдах янз бүрийн тийм гайч юм бол байсаггүй штэ. Юм бай зүгээр л юм шиг байна. Аа, буцаад пигрүүгээ ороод ирлээ. Тэгэхээр санитар гаж үзэгдэл байсан гэсэн үг үү? Байсан юм багтай. За байхгүйсэн болохоор нэг тавруулга ороод ирж байгаа шүү. За. Бас яг юу гаж үзэгдэл гэж тооцох вэ гэдэг чинь шууд сонирхолтой тийм ээ.
Айч үзэгдэлгээд байгаа штэ. Таних байхгүй гэж үтсэн үгүй байсан юм шиг байна. Тэ буцаа тэг рүү ороод ирлээ. Юу байсан юм бэ? Яа, за на чи жоохон юм олж харах та муу хүнд бол. Хөөе, тэрийг хараа. Ааш. Зээ. Энтхийн энд байгаа цаор ганц үжигд үзэх гаж үзэгдэл тэр л юм гэж байна. Гаж үзэгдэл гаж эн онгоод эн шкафны онгоогоо байсан баха. Мэдгүй би бол сайн анзарч юм л та. Заавтай ч удаа мэдгүй над харагцсан гаж юм гэвэл тэр л байна. Тэгэхээр хэдүүлээ ярих. Борт тгээч хашиг яваад үзье. Цаа түрээд ирлээ. А энэ үс онгорхой л байсан юм байна. Энэ зүгээр л юм шиг байна. Ийм бай. Цайн дээр одоо гажигтай юм юу вэ? Тэрийг л одоо олох нь чухал болоод байгаа шүү дээ. Сэжиг бүхий. Эч юм байна уу? Ширийн доор мород юу ч хийж болох юм байл та. Аа энэ юм хайдаг тоглоом тоглож байгаа юм санагдчихлээ. Нөө нэг үйлээ. Seeker юу ч үлээ дээ. Yorktown New York 2-ын цаг ижилхэн байна. Энэ үеч цагнууд нь ижилхэн байсан л та. Ижилхэн байх ер нь ёсгүй үстэй. Оо энийг хартаа энэ угаас ийшээ гарсан юм. Энэ угаас гаж үзэг үзэгдэл байсан байна. Энэ нэг юм вендинг машины байршил өөрчлөгдсөн байна. Энэ бол үнэхээр гаж үзэгдэл байлаа. Яа, тэгэхээр ерөнхийдөө энэ юмны байршил өөрчлөгдсөн юм байна шүү дээ. Тийм нэг хоёр юмны байршил өөрчлөгдөж тэгэл жиж юм байна шүү дээ. Тэр зэрэг одоо анзаарахгүй нь шүү дээ. Тэр хоёрын цагийн нөгөөс байн ижлэгэл байт юм байл даа. Стандарт ижлэгэл байгаа шиг байсан. Байхгүй биш үү? Тийм, гайц санагдаж байгаа өөрчлөгдсөн юм шиг юм санагдахгүй л байна даа. Тийм байна, байхгүйсэн байна. Хөдлөө тий шүү. Энэ бол гайц үзэгдэл. Ингээд хөдлөх ёсгүй.
Яа, дөрөнгө давхар. Цөөр ганчтай юм юу вэ? Дөрөн давхар зүгээр юм шүү. Нэг гажигтай юм аригдахгүй л байна даа. Тийм үү, за 5 давхар. Дээл юм шиг байна. Цаг өөрчлөгдсөн байна. Хартай. Эдний байшин өөрчлөгдсөн. Гач үзэгдэлтэй байна. Цагнуудын бичгнүүдийн ерөнхийдөө бол бичгнүүд хойноосөө бичигдсэн байна. Цаг өөрчлөгдсөн байна. Дураа давхарт орцгоё. Яа, 6 давхарчин тэр чигтээ өөрө гаж юм шүү. Тийм байна. Одоо бол бүр репорт хийж явуулах гээд үгүйс яг гаж юм руу орчих байгаа болохоор. Наарай. This is a new environment. Prepare for a baseline scan and memorize every detail. Alternate states are likely to occur. Stay sharp and report any anomalies. За, сайн тэгэл харж аваа тэгэд. За, шийдэж аваа. Тэгэд аномалига өөрөхид репорт хийх юм барту болхийн. Зя. Бас энэ бол бас юу нөө хүнд шийтэв шүү. Шийтэж шийтэд ингэж явна гэдэг чи одоо тэгээд. Яг ямар новшоо шийдэл хийдүүлээ энд. Мэ өртөөч үл нэггүй нүтэндээ нэг тогтоож авахгүй л үсхийс. Таклаа тавьчих зургнууд уу те. Нэг. За энэ гаджсан байна уу? Энэ бол хөөс гаж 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 гаж. Нилийн сэжиг бүхий гилэжтэй гаж үзэгдэл байна. Энэ үзэгдлийг бол тахад бол давгүй амархан байлаа. 2 за. За одоо эндээс эхлээл заваарч байгаа юм те. Тэ бис гэрлүүдийг бол харсан. Гэрлүүд бол байжих шиг байна. 3 сав байсан. Зурагтнууд бол хэвэндээ гарч байгаа шиг байна. Эний цаавар бол цэхэр савнууд бол байсан. Гэрийг хараа. Тэнд бол хүн байсныг бол хараагүй шүү. Тийм биш тийч бүр гажи гаж үзэгдэл штэ. Энэ бол бас жоохон би арцчих шүү. Хэрцээ. Энэ бас хүн угаас зогсож байгаа юм байна. Шил өөрчлөгдсөн байна. Зээ. Наа хүн зогсож байгаа хэвээрээ. Энэ нилийн хурдан болцсон баг шиг байх юм. Энэ дамжлагын хурд нэмэгдсэний гаж үзэгдэл тооцох уу? Ийм хурдан байгаагүй дээ.
За энэ хідүүлэн ямар төч хурдан болсон гэж яаж нэлтгэсэн бах юм. За зүг байсан байна. Энийг хартай. Эндхийн сав өрчлөгч 3 модон савтай тайвар байсан. Зүг бах юм. Яа, энэ хэсэг бол ингээд болж байгаа юм уу те? Окей, окей. Одоо флаш тайт те ёо. Окей. Last area for today. Өдрийн хамгийн сүүлийн газар шүү. Сайн яа, ажилдаа танаас чи. Яа, цаа бүр гадаа юм уу те? Найлга цагаан дээгүүрээ чи будаг нь халтарсан. Дугуутай. За энд нэг баачка бид нарыг харж байгаа юм байна. Нөгөө нөхөр шин хараад яваад байгаа юм шиг. GG oil гэсэн хоёр тостой. Нөгөө венди машин байна. Нааша харсан, чааша харсан, нааша харсан, чааша харсан. Тин машинтай наагура хайлт хогийн сав, цинхэр өнгийн мопед. Тосны савны ажууд улаан болон цолбор шарду. Усундааны сав те. Утгаан хөргөж тайвуур, айс бокс зэ. Таша наша зэ. Хоёр шиг тосны савд байна. Навшин венди машин байна. Цинхэр мопед нь байна. За, тэгвэл дотор талд ороод харьцгаая. Яй! Харлаа, харлаа, нөгөөдгөө харсан шүү. Тач үзэгдлийг харсан шүү. Аа, ашиг. Дэвтлээ шүү. Зээ. Цинхэр мопед. Бид нар хийнд байх шиг байна. Аа, энэ дотор өвс ургацсан байна. Өвстэй байгаа гэн шүү. За, 6 сарын 3. За, зөвл юм. За. Ирлүү ТВ-ийн бичиг хэвэн. Эй, за хоёр тус юм бод. Энд тусны сав байлоо. Энд тусны сав шинээр гараад ирсэн юм санагдаад бахи. Энэ савны сав дүрс нь өөрчлөгдсөн дөө. Энд арапертийх нь зөв буруу юу? Би нэг сайн харлаа. Тэгээ үн байсан гэж байдгаа. Одоо л мэдлэгтэн дээ. Тэр тийш яцсан юм уу?
Тэр хөгийн саунд бейс юм бэ штэ. Аа, шибай. Бейс юм байна. Би одоо энийг харахгүй үлийг хийгээд хажуу нь зураг авчихсан юм би. Үргөвчний үс өлөгдсөн байна. Дотор солигдсон юм гэвэл энэ ав хийвэн дээр ахшгүй байна. Бүгд зүгээр. Са баглаа бодол зүгээр. Энэ зүгээр ахшгүй штэ. За тийм байна. Аномати байгаагүйсэн байх шүү. Эднэр зүгээр бодны өнгөн зүгээр дээвэр мээвэр дээр янз бүрийн юмнууд гарц цогссон юм бол айлаг. Би нэг бас аномали байгаагүй гэж бодож байна. Байхгүй гэж бодож байна. Байсан. Юм байсан юм уу яг? За, буруу дутуу аж гэлсэн байна. Тэр стан цараггүй. Тэр репорт. Энд бол руулайц шааж штэ. Яа, гэрл яна чи яна чи заарах гээд байна. Сэжиг өгөх юм харагдахгүй л байна даа. Гадаалаа. Энэ саунд ч гэсэн хэвэн л байна даа. За цуп байсан мэн тий. Оо гай цувжигдэл. Аа гаж.
За дахиад орж ирсэн. За энэ тхийн тавир бол хэв юм бэ? Энэ бас хэв юм бэ? Чи яагаад гэрэл танивчад дуударчоо? Буурат энэ нөө эсвэл үнэхээр нэг юм гараа дэрв үү? Уурах гэж орж ирсэн байж бас магадгүй маа. Яа, навч дахиад эхлэж байна. Ирэл унтрах нь өөрөө яаж үзэгдэлт орох юм уу тэгээд. За энийг бол мэдгэдэг байх. Энэ бол улаан цай шааж шүү дээ. Энд бол байхгүй юм шиг байна. Үгүй ээ, байна байна. Тань хүнчиж. Зөө. Яа, за мэддэгтэй шүү би та нарыг мусаа навчлуудаа зам тавьцгаа. Аяг цахихыг одоо тооцох уу? Өмнө юу ч аяг цахиаг үтэй. Эхний үгээсээ харуулсан дээр чи аяг цахисан байв. Тэгэхээр энийг яг мэдгэдэх байхаа, энийг тооцох байхаа. Тийм байна. За. За одоо энийг яг зөв арапорт өгөх юм бол дараа чийсэр рүү явлаа штэ. За зүгээр. Зураг өөрчлөгдсөн байна. Сайн. Энийг бол явуулнаа. Яа, нүтө утц шиач юм аа. Цав цагаан марсаж чинь.
Яг үүндээ бид нэр өөртөө гажиг байсан байв их яах вэ? Сайн байлаа. За өнөөдөр ажилласан дууслаа. Маргааш уулзнаа. Арын ус анамали олж харлаа. Нийт 66 гач үзэгдэл байтин гинэ. Аа, ингээл болоо юу? Гэхдээ тэгээд энэ яг shift 87 гэдэг яг дахиад тоглох юм бол дахиад өөрөөр хараагүй одоо 66 нийт аномали байгаа гэдэг. Тэгээд бидний хараагүй аномали гарч ир тэдний ажиллаад бас явуул юм байл. Тэндээс бид нар 23-ыг л олсон байна. За. Би энэ концепт найг хөөрх юм байна. Них тийм айхтар тийм хүн айхны байхгүй ч гэсэндээ бас яг юм давтагдсан газруудаар юм өөрсдөл тайгаад ахин дахи яваадханаас айгүй сонирхолтой юм байна. Наад бол тэр нь бол айгүй таалагдлаа. Сайн манах бид эсэ Starshift гээд дахиад ороод үзсэн. Тэгээ яг дахиад яг эхнээсээ хэлж гин. Тэгэхээр энэ дүлийн 23 дугаар ангийн дүр гээд ингээд дуусгая. Магадгүй 66 анамалыг бүгднгийн хайж усны дараа ямар нэгэн зүйл болдог гэж магадгүй гэхдээ нэг сүртэй зүйл болно гэж бодохгүй байх. Юу нэг одоо эндээс шашааж байгаа grind болоод эхэлчихэж байгаа юм шиг байна. Гэхдээ яа үндсэн нэг тэр ахин дахин гэдэг юм ялгаа болж явд. Тэнэ л өнө талав таалагдлаа. Тэгээ миний хувьд бол бас давгүй санагдлаа. Нэг хэсэгтээ бас энди бас хөөрхөө болсон бас орчлоо. Тэгээ бас манайханд өөрсдөндөө үзээд төрсөн сэтгэлээ хаваалцараа. За тэгжээ дараачих зүйлсээр хэрэгд уулзцай. За окей. Ба. Let's go.